Bye bye. Эй, юу яцгаа. Сайн байна уу? Bye. Иго. За, тэгэхээр өнөөдөр Аа, бид хоёрын анхны challenge видео маань яг одоо та бүхэнд хүрэх гэж байна. За, тэгэхээр бид хоёр өнөөдөр ямар challenge хийх гэж байгаа гэхээр хатуу тоглоом гээд, за, аа, Монголын YouTuber Ардын Ана Жижи гээд YouTuber-ийн одоо эхлүүлсэн challenge-ийг найз залуутайгаа хийжсэн challenge. Challenge-ийг бид хоёр copy paste хийх гэж байна. За, ингээд challenge эхлэе. За, энэ challenge маань яадаг вэ гэхээр бид би бинээс асуулт асууна. А яг тэр нөгөө YouTuber Жижигийн болохоор нөгөө нэг найз залуудаа хийгээд, за, тэгээ асуулт асуугаад мэдгүй бол ингээ ус цацах байсан л та. За, бид тэрийг болохоор бид тэр тус тусдаа 10 асуулт бэлдсэн байгаа. За, гэхдээ эхний 5 асуултан дээр болохоор ус цацна. Дараагийн 5 асуултан дээр болохоор бид тэр оноо өгж яваад, тэгээд Хамгийн их оноо авсан нь ялагч болно. Ялагч болно. Ялагдсан нь шилтгүүлнэ, шийтгэлнэ. Шийтгэл нь шууд wax хийх болно. Тий. Тий. Хүссэн газараа өөрөө дураар яаж л бол яаж хийж болно. Тэгэхээр эхлэх үү? Эхлүүлээ. Эхлэе. Round Round one. 1. Fight. Таас л болохоор ус татсах учраас ерхэд яхаа харьцангуй гайгүй амархан асуудал Би болсон ялаа юм гэсэн шиг. үг. Энэ бол тий. Гэтэ За, миний тоглоё. хэлсэн 10 асуулт бол зүгээр бүгд адилхан. Яхаа тоглоо. Хин хин эхлэх үү? За. За. Чи чи эхлэх юм бэ? Тий. Аа, за. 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 Тэр надад тэр бол хамгийн түрүүнд хаашаа хүсдэг бай. 1 2 3. Ой, чи хурд юм уу? Үгүй ээ, чи бодох хэрэгтэй юм шиг. Үгүй шүү дээ. Аль ч хурдаар л үгүй. Тэгээд ингэ бодчих штэ, архив ухаж байгаа байхгүй ингээд. Үгүй. Процесс ингэ заах. Үгүй, тийм удаан бодогдох хэсгүй байхгүй да. За. Гол нь тэр чинь хурдан хэлж ийжсэн ингээд. Аа. За, тав тоол заяа. Амар хурд удаан татдаг. За. За, 1 2 3 4 Герман. 5. Үгүй байлаа. Хаашаа тэр. Швейцар. Тий, чи мэдэр. За. За, тэгэхээр миний асуулт гэвэл аягүй амархан заяа. Аа, би яг ингээд кино үзээд уйлдгүй. Гэтэ яг нэг уйлах шахсан нэг кино байгаа. Тэр ямар кино вэ? Жокер. Хөхөө. Яа. Яа. Ногоон бүс. За, за, нэг асуулт юм за. За. За, одоо хоёр асуулт хоёр дахь. Тэг хоёр. За. Хоёр дахь асуулт нь хоёр дахь заяа. Аа, намайг өвөө хин гэж очилдаг байсан бэ? 1 Намайг. 2 Намайг. 3. Нүцгэн мэс. Биш үү? Юу юм? Юу юм? Момоко. Тэ. За. Сонсч ирсэн юм байна. Гэтэ мартчих. За. За, тав таалж тэ. Би тав таалаа лээ. 1 2 болно сте тэ. За. За. Миний хамгийн дуртай хипхоп бүжигч юм байна. 1 2 3 4 Айси. 5. No, no, no. Бүү штий. Бүү бүү биш шүү. Бүү бүү. Биш. Бэн. Бэн. Аа. Хай бот. За, Хангалтайгаар хариулъя. За, за. Миний хамгийн хайртай бодол юу бодол гэдэг вэ? Подолко, Аа, 1 Фрэнси 2 бодол. Аа. Ижсэн юм санах хэрэгтэй. Yes. Энэ харж байна. Аа. Бид 3 дахь асуулт тий. За. Энэ бас аюу амархан асуулт байгаа. Одоо яг миний өмсдөг өмдний эрзмээрүүд хэд вэ? Одоо яг миний өмдний эрзмээр хэд вэ? Яг одоо Тий. Энэ өмдний хөшлөлтэй. Миний өмсдөг өмдний эрзмээр. 33. Өө, сүүлд явж байгаа хүмүүс 32 л 32-ыг авсан шүү дээ. 33 байсан. 32-ыг авсан. Хэзээ өмд байсан. Сүүлд явж байгаа хамгийн сүүл явж байгаа 32-ыг Ямар авсан өмнө? байхгүй. Мэдхгүй Дараагийн санахгүй. асуулт ямар өмнө? 32-ыг авсан. 33. 2 33. 33 чи бараг бэрүүд өгөх нь. 33. Тийм. Яг 32-ыг авсан. За. Битэрийн 100 хоног хизээ авсан бай. 100 хоног Нэг. авсан бэ. 2 3 4 5. Би мэдчихсэн юм аа. Аа. Ирчээ тэр нэг юм дээр л болгож авах хэрэгтэй. Тийм. 2 сарын үдээ. 2 сар идэ. 21. 23. Юу аргагүй. 21. 16. Төгсөн байна те. За, чи миний дөрөвдөх үү? Тийм. За, асууж юу. За. Би жин нэмээд хамгийн дээд хэдэн килограмм болж байсан бэ? 1 2 83. 3 83. Төгч. 84. Яа, бэлээ шатгаас. Би яг дараа талаар л явчих. Би амар тоо. Яа, би бүр яг нэг тоо зэрэгтэй. За чи нэг бас хэлэхгүй заяа. Өгсөлгүй. За. Би 10 жилдээ ямар дуучин дуртай байсан бэ? 1 2 3 4 Александр Рибак гэдэг сайхан дуу дуртай байлаа. Яа, Орсон. Орсон. Инглиз. За. За, тэгвэл энэ бол би 10 жилийн чи мэдэхгүй байж болно шүү дээ. Гэтэ би яг чиний өгсөн юм гэсэн заяа. Миний саарланг дээр бодлыг хэд ярьсан бэ? 1 43. Өгсөн юм байна бас. Өгсөн юм байна бас мэдээ. Өө 41 өмсөх байхгүй юу? Нэг нэг л яриаллаа тийм. Тий. 41 өмсдөг. Одоо 42 Тийм, саарл. Яг тэр бэлгээ өгж яхад тэр нь яг ганц хамгийн жижигэрс мөн 43 өмсөх. Тэгээд тэрнээс өөр бэлэг өгмөр байсан гэдэг. Мартиж тэрийг өгсөн. Тэгээд одоо л өмсөөр л байгаа. Самбирсан ч гэсэн өмсөөр л. Огтцсон л та. Жохоо огтцсон. За, дараагийн тоолсон. За, ингээд ус цацдаг үе маань дууслаа. Ингээд хоёрдугаар үе бол хамгийн их оноо авсан нь нүдхэн дээр wax юм. Би бол агуудаа. Fatality. Та баяртай. Би бол туршлагатай тэгэхээр ибо хэлэхгүй. Гэтэ би бол Би бол яг нэг гэхдээ итгэлтэй байгаа. би бас энэ тэнцэн зориулаад ингээд сахлаа сарг. Миний хамгийн дуртай цуврал ном. 1 2 3 4 Бүрхий. 5. Юу? Юу? Шинэлээ. Нэг оноо. Би нэг шүү. Шинэлээ. Далаа нүц. Аа, тийм үлээ. Мөн би. Мө. Тэр цуврал. За, чи нэг оноо юу? Аа. Зя. Одоо миний хэлжтэй. За, сая өнгөрсөн он Байлаа тэнцчихэл яах вэ? тэнцчихэл тэгээд яах вэ? Би Үгүй шүү. За, ингээд өнгөрсөн онд миний нэг хүмүүс унсан да. Тэрний яг гол шалтгаан юу байсан бэ? хөлн дээр чи юм унахсан. Үгүй. Yes. Нэг оноо. Би чи юу вэ? За, хэлцэн шүү дээ, тий. Нэг оноо шүү дээ. Хөл өмгт болсон шүү дээ. Аа тэглэн. Тийм, тэгж байгаа. Их хөрөд хасах юм бас. Гэтэ нэг оноос. Тэр бол 100% санамсаргүй тохиолдол шүү. Эгогийн хөл санамсаргүй миний хөлн дээр ууцсан чи. Яг. За, 1-1. За. Миний хамгийн дуртай солонгос сериалийн нэр 1 2 3 4 5. За, мэдэхгүй. It's okay, that's love. Ямар кино вэ? Яа, тэр нөгөө нэмж эмхтэй сэтгцэн юм шиг. Аа, нөгөө нэг юутай те нөгөө сэтгцэн өвчтэй. Юуны найзтай те. Зохиолч те. Төсөөлийн найзтай. Яа, бүр так кино. Хэрэг үзвэл үзэх хэрэгтэй. Би бараг мэдх юм байна. За, би заяа. Би анх бүжиглж эхэлж байгаа заяа. Манай хамтлагийн анхны хамтлагийн нэр нь юу гэсэн бэ? 1. Just Infinity. Yes. Үгүй шүү дээ. Infinity just. 2-1 болсон байт юм аа. 2-1. Тий. Би хариулаагүй байна. Юу гэж. За. За, чи нэг хэлчихвэл бүргүй байна. Би хамгийн анхны том бэлгээ чамд хэдэн сарын хэдэнд өгч байсан бэ? Хамгийн анхны том бэлгээ. Яг тэр том бэлгийн төлөө дүн сайн харилцсан. 1 2 3 4 сарын 4 12 5 12 14. Аль нь? За 14. 12 байсан ба. Бодлоо ерөөсөө тийм. Бодлоо ерөөсөө тийм. 3 нэг болсон байдаг. Одоо би алт хэрэггүй болсон. Юу болчих вэ? За. Opposite-ийн дуунуудаас миний хамгийн дуртай дуу ямар дуу вэ? 1 2 Дандаа тийм дуу. Байсан байдаг юм аа. За. Юу болов вэ? За, дөрөв гэсэн зүг. Чи 2 3 3 2 хариулсан. За, бага хахад намайг юу гэж оршигнож нэмтэлдэг байсан бэ? Нүцгэн мис. 1 Тутан 2 Шалтан. 4 Шар шалтан. Юу гэх. Өө, юм шүү. Чингэлтэй нүцгэн мис гэдэг байсан. Тий болц. Би дутуу юм гэж хэлсэн шүү дээ. Юу юу. Тэгэлгүй. Би биний тэг орхио байсан. Just би тэгээд чад. Яг адилхан. Үгүй шүү дээ. Тийм шүү дээ. За, 4-1 болсон шүү дээ. Йоо, үгүй шүү дээ. Угаасаа чаач гэсэн. Үгүй шүү дээ. Одоо чи надад өгчөөд хожигдох байхгүй. Юу өгчөөч. Яа, за. Тэгээд дуусчих юм. Your next надад уусаа асуулт авах шаардлага алга. За. Би Welcome to Mongolia Street Dance фестивал болсон шүү дээ. За. Би юм Street Dance фестивал болсон. Жиндрөө. Тийм, видео болсон шүү дээ. Тэгэхэд хин нэг ялаад хинд ялагдсан бай. 1 2 За. 3 4 5. Тэгэл яаж. Үлзий шип өрч яллаа. Тэр чи юу шүү дээ, Rookie Star шүү Аа. дээ. Дандрыг ялаад Буйнад ялагдсан тийм. За за сүүлийн асуулт За асуу. сүүлийн асуулт. За би амар амархан асуулт. За миний хамгийн дуртай сериал ам сериал юу? Хамгийн дуртай найз. Би бич баг бүгдийг ярилж байна. Аа. Гурван харилцсан. Би гурван харилцсан шүү дээ. Тийм бас. Гурван харилцсан шүү дээ. Чи яас гурван. Хоёр шүү дээ. Хоёр Юу? Чи нэг үг. Үгүй. Үгүй. Мөр. За за угаасаа би өчтсөн юм шүү дээ. За сүүлийн Тэгээ сүүлийн асууж өдөө. Миний хамгийн дуртай PC тоглоом юу вэ? Тотоо юу? Тотоо юу? Тотоо юу? Биш ээ. CS:GO. CS:GO юм уу? Биш. Тийм. Бодлох нэг хэрэг Тэгээ ганцхан шүү. яа плей бодлохгүй. Би зүгээр тактик. Ямар юм. Хожигдсан байдаг юм аа. Хожигдсан байдаг юм аа. Бүли амрыг хомцод хөө. Үгүй. За би Ипагийн сахлаа угаасаа ваксна. Тэр бодчиход одоо арай өөр зүйл ваксна гэж бодчих. Сая чи вакс юу юу гэж Facebook руу явуулсан. Ямар ч л. За за хэрвээ. Ингээд энэ тэмцээнд ялагдсан да баяр байна. Тэгэл хөл мөл хавцаа ч юм уу. Аль болох жоохон өвддөг хэсэг болох. За тоодгүй шийтгэл бичлэгээр уулзцгаая. Өндөр. Subscribe гоохгүй.